Энэ жил өвөр хаанга аймгаас нэг улсын аварга тариалан чамд толон улсын аварга тариалан ч нэг шалгарсан байна. Түүний нэг нь Төгөрөг сумын Мазар багийн тариалан ч Донидиум, тэрээр 25 жил төрийн байгууллагад ажиллахын зэрэгцээ 40 орчим жил газар тариалангийн салбарт ажиллажээ. Өвөрхангай аймгийн төрийн Төгөрөг сумын иргэн Аюушийн Донд танаа хүн амыг эрүүл аюулгүй хүнсээр хангах үйлсэд оруулсан таны хөм нэмэр нөр хөдөлмөр зүтгэл хоригдлуулсан туршлага ажлын амжилтыг үндэслэн Монгол улсын аварга тариаланч чаа шалруулан өргөнтлөө Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ үндсүүдийн ачуун сайд үйлдвэр сайд зэрэ мэд сайхан гэсэн байна. За ингээд танд энэ өргөнжлийг гаргаж өгье. Өвөрхангай аймгийн Төгөрөг сумын Мазар баг тариалангийн гол бүс нутгийн нэг. Мазрын түүхийг бүтээсэн анхдагчдын нэг Аюушийн Донд 1986 онд Орос улбаны улсад газар тариалангийн услахааны чиглэлээр суралцжээ. Тэрээр Америк нэгдсэн улсын услахааны системийн шин технологиг Монголд нэвтрүүлж хүнсний ноо тариалж байна. Газраан төсөв хөтлөгийн төсөлд ингэж амжилт байгаа нь бол бас олзуу штэ. Эндээс зөвхөн одоо цэвэр одоо ямар ч удаа химийн юм уур бол бас ороогүй зөвхөн одоо байгалаараа байгаль экод бүтээгдэхүүн бид одоо тариалж одоо ард хэрэгт хөрөгч халууч одоо газар тариалангийн хад бас миний ажил өндөр үнэлэлт бас өнөөдрийн хүндтэй усыг аврагсан том шаналлагч бас баяртай надад нутгаа дундаа одоо баярлалаа гэж хэлмээр. Жимс ургуулхын тулд одоо мото нэг тарилсан үзэрлэг байгуулсан. Тэрнийхэн хүчээр улсын хэмжээнд өндөр урагч нэлээд их авсан. Төвийн 8 жилийн сургуулийн 8 дугаар ангийг төгссөн 30 хүүхдийг авчирч ажилласан. За тэр хүүхдүүд нь бүгд их ёстой сайн ногоочин болоод одоо өнөөдөр ихлэхэд одоо нэг нь улсын аварга болж байна. Дандин гэр бүл гэсэн хүнсний ногоо тариалахдаа химийн бордоо хэргэлдэггүй учраас эко бүтээгдэхүүн зах зээлд нийлүүлдэг лээ. Тухайлбал улаан лойл, тарвас, лувн зэрэг 13 төрлийн хүнсний ногоо жимс жимсгэн тариалддаг юм байна. Жилд 20-40 орчим тонн хүнсний ногоо хураан авч Мазрын амт төмсийг брэнд болгохоор ажиллаж байна.